Гэхдээ яг хараад байсан чинь ер нь эрчүүд ер нь бараг баяргүй юм билээ шүү дээ бид нар чинь тий. Эмэгтэйчүүд ер нь ихэнх баярыг ингээ өөрсдөндөө авчихсан байлээ. Аваад ир, аваад ир, аваад ир гэдэг. Өөрсдийнхөө биш баярыг хүртэл авчихсан байгаа байхгүй тий. Валентин тий. Уул нь цаанаа бол нэг юм хосуудын баяр ухаантай юм шиг үлээ тий. Монголд орж ирэхдээ нэг юм хатан ухаан фильтрээр дамжаад яг ч юм эмэгтэй хүний баяр болоод ороод ирсэн тий. Валентинаар баярлж байгаа эрэгтэй хүн ерөөсөө байдаггүй шүү дээ. Ер нь гудамжаар харж ирсэн үү? Дандаа нэг юм сандралцсан эрчүүд байдаг тий. Яа, цэцгийн дэлгүүр хаацсан уу гэж гүйж мөгөл тий. Шоколад том бамбарууш барьсан. Яахаа мэдэхгүй нэг юм залуучууд. Эмэгтэйчүүд бол бадгартай. Эд нар угаасаа айжтیں эд нар. Яа. Тэгээ явж байгаад Мартын 8 болно тий. Мартын 8 яа, боже мой. Тий. Нээрээ үнэхээр Мартын 8 бол манай бүсгүйчүүд та нар цадигаа алддаг штэ. Яг үнэнийг хэлэхэд тийм үстэй. Мартын 9 болохгүй юм шиг шааж идэв штэ. Жилжингээ эрхээ эдэлж эдэлжээ Мартын 8 бүр саагч идэг те, бүр эрхээ эдэлнэ. Бүр ингээ сүргээрээ бүр. Эгч нар бол ялангуяа аймшигтай бүр юм дошгирцсан байж идэг те. Би эрхээ эдэлж гин мөрлж явж мавал залуучуудыг те. Залуучуудыг дээрл бүх мөксийн базаад би эрхээ эдлээ. Бараг босоогоороо шиг би өнөөдөр босоогоороо шин. Би эрхээ эдэлж гин өнөөдөр. Дахиад нэг 75. Би бол эгч нараас холуур явдаг. Тэгээ явж байгаа цэргийн баяр яг тэ цэргийн баяр тэгээ аа тэр өнгөрсөн юм да угаасаа цэрэгт бараг хүн явахаа больчихсон юм чинь. Тэр үеэр бас их эмэгтэй цэргүүд бүр даан бах юм те. Бүр Мартын 8-аас 18 хүртэл ууж муугаа тэр үнэхээр аймшигтай. За тэгээ явж байгаа хүүхдийн баяр гээд бас нэг гоё баяр байдаг байсан санаж байна уу? Яг гоё юм хүүхдэр байсан шүү дээ, санаж байна те. Явц дундаа нэг жижигхэн нэр томьёон дээр өөрчлөлт гарцсан те. Их үрсэн болоод те. Яг ч юм ээжүүд ороод ирсэн шүү дээ. Би бүр гайхаад байдаг байхгүй. Бага байхад ингээд аймар гоё хүүхдүүдээрээ 6 сарын нэгнээр баярлал байж ээж гэнэт хажуус ээжигээ мартаад байна уу гэж орж. Би ч гэсэн баярлана энэ гэдэг. Юу ээж юу болоод байна? Юу бэлэг мэлэг гэдэг гэсэн. Би чамд энэ амьдралыг бэлэглэчээд байгаа юм шүү. Үгүй би төрье гэж гуйгаагүй шүү дээ. Тэгвэл буцаа ордог үл энэ. За арай.